Сайн байцгаана уу? Өнөөдөр та бүхэнд 1954 онд бичигдсэн доктор Сүйсийн Хортон хэнийг сонсов номоос сэдвлэн бүтээсэн Хортон хүүхэлдэйн киног ярьж өгөхөөр бэлдлээ. Төсөөлөд үзтээ. Бидний амьдардаг ертөнцөөс өөр ертөнц байна гэд. Гэхдээ тэр ертөнц нь гариг ирэхс дунд биш. Харин энгийн нэг цэцгийн тоосонсор дээр байвал яах вэ? Та бүхэн киночд цуугийг маань subscribe дарж дэмжээрэй. Жижигхэн тос агууд байсан наран цэцгийн дээрээс хохорч хийснээр кино эхлэнэ. Энэ жижиг тос их учиртай. Энэ тосон дээр бүхэл бүтэн амьдрал байгаа гэд төсөөлөрэй. Харин энэ бол Хортон. Тэр их сайхан сэтгэлтэй. Тэр ноол химээх ширэнгэн ойдоо хүүхдүүдэд хичээл заадаг. За одоо нэг биологийн багш маягийн юм уу да? Мэдээж сайн дураараа. Ямар ч цалин байхгүй нь ойлгомжтой. Гэхдээ ерөнхийдөө жаахан бүтэлгүй ээ. I guess I was mistaken, kids. In this area, even a Харин энэ ойд өөрийгөө босс гэж боддог нэг кенгүрүү бий. Тэр хоортныг хүүхдүүдэд их буруу юм зааж өгч байна. Энэ хоортон бүтэхгүй гэсэн харцаар хараад л өөрийнх нь хүүхэд хоортны ангитай нийлээ гэхэд оо тэгж доошо орохгүй гэх маягтай байдаг. Яг тэр үеэр нөгөө жижиг тоос чинь хоортны дэрэгдүүр өнгөрөхдөө дотроос нь чимээ гарч байгаа нь хоортонд сонсогдтук. Хоортон энэ дотор ертөнц байна гэж төсөөлөөд тэр тоосыг аврахаар шийддэг. Тэгэд нэгэн цэцгэн дээр тоосыг тосож авдаг. Нөгөө ааштай кенгүрүү түүнийг юу хийгээд байгааг нь гайхаж асуух үед Хортон эндээс би юм сонссон гэдгээ хэлнэ. Гэвч мэдээж тэр итгэхгүй. Тим юм гэж байдаггүй юм. Чам шиг ийм заа хүүхдүүдэд утгагүй юм заахыг би лав зөвшөөрөхгүй гэх мэтчлэн Хортныг загнав. Харин энэ бүхний дараа Хортон нөгөө тос руу Хүн байна уу гэд ориллоо. Гэтэл яасан гэж хөгжил дэвшилтэй техник технологид бүхэл бүтэн ертөнц тэр дор нь байж байгаа нь тэр. Хоул гэж хот. Хоул хотын дарга Макдод гэж ирхэн байдаг. Тэр ирхэм 96 охинтой бөгөөд ганцхан хүүтэй. Ганц хүүгийн нэр нь Жожо. Тэр хүүхэд бүртээ ердөө 12 секундийг л өдөр бүр зарцуулдаг. Харин ганц хүү Жожодо мэдээж илүү хандх нь ойлгомжтой. Үй үеэрээ хотын дарга хийж өссөн бөгөөд чи ч гэсэн энэ хотын дарга болно гэх мэтчлэн Жожод ярьч өгнө. Харин Жожо энэ бүхэн дургүй байгаа нь ойлгомжтой. Хотын дарга ямар нэг зүйл буруу байгааг ойлгоод хот маань аюулд орох гэж байж мэднэ. Бүгдээрээ хотынхоо ойг хойшлуулах уу гэхэд хотын зөвлөл гэсэн баахан ярвгар гарууд огт тоодоггүй. Хэзээч манай хотод аюул тохиолдож байгаагүй, тохиолдох ч үгүй гэдэг. Тэгэд хотын дарга хоортны дуунаас болж үүссэн хоолоогоор түүний дууг сонсоод түүнтэй ярьж эхэлдэг. This is the mayor. Мэдээж юу солиор нь вэ? Гэхдээ чи чи хаанаас яриад байна? Надаар тоглоод байгаа юм биш үз? Гэдэл ихэндээ итгэхгүй ээ. Харин Хортон өдөг л итгэхгүй бол харч шүн. Өдөр шүн. Өдөр шүн. Гэдэл ойлгуулчихдаг. Сонир байгаа биз? Чи манай ертөнциг барьж байгаа юм байна. Гэд хотын дарга гайхдаг. Тэгэд хотын ганц гавл шинжлэх ухаанч дээр очиод түүнээс асуулаа. Хэрвээ манай хотыг хэн нэгэн барьж яваа бас манай хот маань ер нь бол ингээд тоосон дээр салхинд хийсэд явж гин гэх юм бол яах вэ чи тэгж бодож үзсэн үү? Харин нөгөө эрдэмтэн бодож хэрвээ тийм бол вэ штэ гэд бүх тооцооллоо компьютертаа хийж байгаад би дуудахгүй сүрэх юм байна гэдэг. Тэгээ хотын дарга өрөөндөө очиод Хортонд Хортон хэрвээ бид яг энэ янзаараа байх юм бол удахгүй бид сүрэх юм байна. Чи биднийг аюулгүй газар тавьж болох уу гэдэг. Хортон, оо мэдээч боллгүй яах вэ? Миний ойрхон аюулгүй газар зөндөө байна гэд харах үед аюулгүй газар нэг чалга байлаа. Тэгээд Хортон аа
ноол уулын оройд хинч хүрдэггүй нэг гоё цэцэг байдаг. Би тандрыг тийш нь аваачаа гэж шийддэг. Ингээд хортны аялал эхэллээ. Хортны сурагчид мөн цэцэг авцгаагаад энэ дотор ертөнц байгаа гэх мэтчлэн хортныг дуурайдаг. Харин нөгөө ааштай кенгүрүү хүүд нь муугаар нөлөөлж байна гэд хортонд наад тэнэглэлээ зогсоо гэж хэлдэг. Өөрийгөө энтхийн дарга, чи намайг мэдхүү гэд хортныг дарамтладаг. Наатхай ли надаа өгөөтх гэлээ. Цэнхэр сармагчингууд ч түүнийг дагаж далдагнаж байгаа нь ойлгомжтой. Тэд нөгөө ааштай кенгүрүүний талд орно. Харин хортон тэднийг орхиод эвтэхэн явчихдаг. Хортон хөвөл хотын төлөө олон эрсдлийг туулгах болно. Зан хизээж гарч байгаагүй дүүжин гүрэн дээр хүртэл тэр гарч явах болно. Ядаж байхад яг тэр үеэр нь хотын дарга шүдээ янзлуулж таарна. Тэгээд хөөрхий дөргөнөөс нь болоод манай хүн гарлууга зүү зоолгоч нь нүдрүүгээ ус цацуулчихна. Тэгээд хотын дарга Мактод энэ их дөргөн чичиргээний аюулаас өөрсдийгөө хамгаалах гэж хичээв. За ерөнхийдөө эвгүүтэд байж шүү гэдгийг тэр ойлгоцсон байгаа нь лавтай. Гэвч хинч хотын даргын үгийг сонсохгүй ээ. Хинч түнд итгэхгүй гэдгийг тэр мэдэж байгаа учраас хиндэж хилж чадахгүй байна. Бодоод үзтээ үннийг ганцаараа мэдээд тэгсэн хэрнээ хинч өөрийг нь сонсохгүй байна гэд ямар аимшигтай юм бэ. Эхнэр нь хүртэл түнд итгэсэнгүй. Эхнэр нь юу гэсэн бэ гэхээр стресстэй байгааг чинь мэдж байна аа. Галзуу галзуу юм ярьж байгааг чинь ойлгох чинь. А гэхдээ энийг хүнд битий хэлээрэ гэдэг. Ер нь бол чи жоохон галзуултаа гэхдээ тэрийг жоохон нуу гэж хэлж байна гэсэн үг. Тэгээд тэрээрээ хотын дарга гэрээсээ хоортонтой холбогдож аюулгүй газар олсон уу гэж асуудаг. Тэгэнгээ ганц хоёр үг сольж би ч одоо 96 охинтой ганцхан хүүтэй шүү дээ гэдэг. Тэгээд хоортон би үнэхээр хариуцлагатай юм байна гэдгийг эндээс илүү мэдэрдэг. Хотын даргын хүү Жожо нэгэн нууц газартай. Тэндээ чөлөө цагаараа очдог бөгөөд дотор нь юу байгаа нь удахгүй гарах байхаа. Харин нөгөө ааштай кенгүрүүч нь тас шүүн дээр очдог. Тэгээд хоортны талаар хилээд тэр цэцгийг нь устдаг гин. Тас шүү хэрвээ хүүхдээ надаа өгчих юм бол би энийг хий гэх үед оо яах яах юм бид зүгээр л сармагчингууд дээр очичихъя. Тэд нар энэ ажилд илүү тохирох юм байна гэдэг. Харин тэр үед нөгөө тас шүү би өөрийнхөө нэр төрийг бодоод энийг чинь үнгүй хийч өгье. Ямар уу тохиролцоо гэдэг. Тас шүү өөрийгөө энэ хамгийн аимшигтай гэдэг байр сууриа алдахыг хүсээгүй бололтой. Энэн дээр нөгөө нэг аргатай авгаа чинь ажиллаж байгаа юм шүү дээ. Хөвөлд 100 цас орчихлоо. Шинжлэх ухаанч хотын дарга дээр ирээд 100 цас орно гэдэг бол сүрэл ойрхон байгаагийн шинж шүү гэж хэлдэг. Харин хотын дарга юу болсныг нь мэдэж байгаа. Тэгээд тэр хоортон дээр очиод энэ бүхнийг хэлэхэд тэдэн дээр зүгээр л хэр унчихсан байж. Хортон секундын дотор л тэднийг гисгэдэг. Пү. Чи чинь самар идэе юу та? Нээл самар өнөрч штэ. Мортон гэж хөөрхөн хулхан хортон дээр ирээд чамд аюул нүүрэлсэн гэж сануулдаг. Тэгээд тэр тас шувуунд хэлчихсэн бөгөөд тас шувуу чамайг одоо ирэн хайж байгаа тэнгэр лүү хар, тэнгэр лүү л хараад яваад бай гэж хэлдэг. Хортон хөвөл хотынханд би тас шуутай тулалдаж магадгүй боллоо. Та нар яг одоо хорогдох байр энтер байдаг бол тийшээ ороорой гэж хэлдэг. Хотын дарга оо яана би энэ болгоныг хэллээ ч гэсэн хинч надаа итгэхгүй шүү дээ гэдэг. Ямар гэж хотын дарга гэхээр хинч түнд итгэдэггүй байна. Зөвлөлийн шийдвэргүйгээр би юу ч хийж чадахгүй гэтэл зөвлөлд намайг сонсдог хүн нэг ч байхгүй гэж хотын дарга зовлонгоо хэлнэ. Аимшигтай тулаан боллоо. Sorry. This is where we get off. За ямар ч үсэ хэсэгтэй гайгүй болохор боллоо. Хотын дарга хүмүүст юу болоод байгааг хэлэх хэрэгтэй боллоо. Бид аюулд орлоо гэхэд хажуунаас нь зөвлөлийн нөгөө хорон санаатай нөхдүүд ч гарч ирээд
Өө бидэнд ямар ч аюул байхгүй. Хотын дарга маань зүгээр л солиорч байгаа юм гэж хэлдэг. Хинч танд итгэхгүй, хинч таныг дэмжихгүй. Таны хувьд бүх зүйл дууссан гэхэд хотын дарга хоортон надад итгэдэг. Хүмүүс бүгд гайхаж, хоортон гэж хин юм бэ гэхэд хоортон бол өөрийнхөө амийг үл хайхран биднийг аюулгүй газар аваачхаар явж байгаа зан юм а гэж хэлдэг. Гэхдээ ингэж хэлэхэр чинь хин итгэх үү? Жожогоос босод бүх хүмүүс түүнийг шоолно. Хоортон, одоо чи бидэнд хандаж байгаагаа хэлээч гэж хотын дарга нөгөө нэг хоолоогоор хоортонтой ярихад хоортон хэлэх үгээ жоохон бэлднэ. Заавал юу гэж хэлдэг юм бэлээ дээ. Харин яг үгээ хэлэх гэж байтал тас шивүү нөгөө цэцгийг шүүрээ таваад явчихдаг. Гэхдээ мөн цагаа олвоо. Ингээд хотын даргад хэн ч итгэсэнгүй. Харин хоортон бууж өгсөнгүү тэдний араас хөөсөр байхулна. Мэдээж цэцгийг тас шивүү шүүрээд авсан учраас хотод салхи салхилж өр бүсийн үзэгдлүүд болно. Тэгсэн ч нөгөө хотын зөвлөлийн яргууд чи юу гэсэн бэ гэвэл ийм сайхан салхи салхилааг уудсан байна бүгдээрээ цаасан шивүү хөөргөцгөөё гэж хэлдэг. Гүй мөн тайван хүмүүс юм аа. Эцэст нь харин хотын даргын ихнэр би чамд итгэж байна гэж хэлдэг. Тэгээд нөгөө тас чинь хоортноос зугатаж явсаар байгаад хоортон ч хөөсөр л байлаа. Эцэст нь нөгөө цэцгийг сая сая яг адилхан цэцгтэй талбаар унахчихдаг. Харин хоортон бууж өгсөнгөө тэднийг хайсаар л байна. Хоортон хайсаар л байна. Эцэст нь тэр оллоо. Харин тэдэнтэй ярих гэтэл хинч түнд хариулсангүй. Энэ бүх дөргөн чи чиргэний улмаас тэд айгүй бол үгцэн болов гэж хоортон бодож хэсэг харамслаа. Гэтэл үгүй ээ, тэд амьд байна. Тэд хоортонтой ярих болно. Хоортныг сонсоод бүх хотын иргэд хотын даргад итгэж эхэлнэ. Хоортон хотын иргэдтэй ярилцаж би таандрыг аюулгүй газар аваачих болно гэж тэдэнд амлалтаа өгдөг. Тэгээ нөгөөдүүл нь бүгд бид чамд найдаж байна хоортон бидний аюулгүй газар хүргээрэй гэдэг. Харин нөгөө тас хоортныг яаж будаа болгосноо нөгөө цэцгийг нь авангуутаа сая сая цэцэгтэй талбаар уу яаж унгааж одоо хоортон түүнийг хизээж олохгүй гэдэг тухай ярьж байтал хоортон айл хэдийн цэцгээ олоод авцсан нөгөө цэцэгтэйгээ яриад явж байна гэсэн мэдээ түүнд ирдэг. Аштаг кенгруу аян амьтдад хоортон галзуурсан гэдгийг та нар мэдэж байгаа. А гэхдээ хоортон өөрөө галзуурх нь яа гэх вэ? Тэр бидний хүүхдүүдэд үүнийг ярил яах вэ? Бидний хүүхдүүдийн оюун санааг тэр буцартуулах болно гэж хэлэх үед харин ойд аимшигтай юм боллоо. Бүх амьтад хоортныг барьхаар явлаа. Тэгээд тэд хоортныг барьж явлаа. Нөгөө аштаг кенгрууч хоортон минь дээ. Энэ цэцгийн тоосон дээр амьдрал байхгүйгээд хүлэн зөвшөөрчих юм бол бид нар зүгээр л яваад өгье. Харин чи тэгж чадах уу? Гэтэл хоортон тэгж чадсангүй. Энэ дотор ертөнц байгаа, хотын дарга Мактод байгаа. Тэгээд хотын дарга Мактод 96 охинтой гэдэл ярьж өгнө. Харин хинч түнд итгэдэггүй. Наад цэцгийг чинь буцалж буу тосонд хийж устгах болно. Харин чамайг торонд хорих болно гэж хэлдэг. Энэ бүх харилцан яриаг бүгдийг нь сонсож байсан хотын иргэд яанаа биднийг устгах нь гэдэл бөө юм болдог. Тэгээд тэд бүгдээрээ бид энд байна гэдгээ тэдэнд харуулъя. Бүгдээрээ чимээ гаргаарай гэдэг. Тэгээд бид энд байна гэдэл чимээ гаргаж өгөх болно. Гэхдээ л хангалтгүй байлаа. Хүн бүхэн чимээ гаргах хэрэгтэй байна гэж хоортныг хэлэхэд хотын дарга хартал Жожо байдаггүй. Хотын дарга Жожог хайхаар явлаа. Магадгүй Жожогийн чимээ ч гэсэн дутаад байна гэж тэр үзсэн бололтой. Тэгэд тэр Жожогийн нууц өрөөнд очлоо. Гэтэл яасан гэж гайхамшигтай. Жожо өөрийнхөө хийсэн бүхнийг ашиглаад чимээ гаргаж байна. Гэхдээ арай л хангалтгүй байлаа. Яг өгтгийн даван дээр тэдний дуу хоолой үлсийг нэвтэлж бүгдэд хөрхөн тэрээ. Тэгэд уутанд байсан хүн цэцгийг барьж аваад бисээ сонслоо гэж хэлдэг. Тэгэд сонсох үед нэрээ бүгд сонсож байна.
Явж явж Жожо болон энэ бяцхан кенгүрүү хоёр бүгдийг авралаа шүү дээ. Одоо бүгд хотыг сонслоо. Энэ цэцгэн дор амьдрал байна гэдгийг тэд хүлэн зөвшөөрч тэд хоортноос уучлалт гуйлаа. Харин хөөхий нөгөө ааш тааугаа хөвд бүх зүйл буруугаар эргэсэн учраас тэр гүнгэллээ. Харин сайхан сэтгэлд хортон түүнийг уучллаа. Тэгээд ноол ширэнгэн ойхон бүгдээрээ хамтдаа тоосыг аюулгүй газарт хүрэхээр явлаа. Төсөөлөд үзтээ жижигхэн зүйл дотор ертөнц байна гэд. Гэхдээ бас өөр өөр төсөөлөд үзтээ бид нар өөрсдөө маш жижигхэн тоос шиг зүйл дотор амьдарч байвал яах вэ гэж. Киночид сууг та бүхэнтэй хамт байлаа. Та биднийг subscribe дарж дэмжээрэй.